Америк газрын харилцаа ба эдийн засгийн сэдвийн хүрээндээ цовруу сурвалждаг бэлтгэн хүргэж байгаа. Өнөөдөр тусгай хамгаалалттай газрын нутагта замбраагүй олгогдсон зөвшөөрлөөс болоод бүхэл бүтэн хороолол бий болжээ. Богдхан уулын дархан цаазад газарт өнөөдрийн байдлаар 2000 гаруй иргэн аж ахуйн нэгжийн барилга байгууламж байгаа юм. Богдхан уулын дархан цаазад газар бол дэлхийн хамгийн анхны дархан цаазад газар. Тусгай хамгаалалттай газар нутагт аялжуулчлалын зорилтоор 2 давхраас дээш барилга байгууламж барих хориотой. Хин дуртай мөнгөтэй тусгай хамгаалалттай газар нутагт дураараа барилга байгууламж барьж байгаа нь олон сөрөг үр дагаврыг бий болгож байгаа юм. Жишээ нь амьтан ургамал ургахаа болох байгалийн унган төрх алдагдах эрсдэлтэй. Өнөөдөр энэ байдал өнгөрсөн 30 гаруй жилийн хугацаанд хийсэн замбраагүй газар олголттой шууд холбоотой юм аа. Богдхан ууланд баригдаж эхэлсэн барилгууд 2000 5 оноос 7 оноос 8 оноос эхлүүлээд эрчимтэй барилгдсан байдаг. Тэгэхээр Яалтчих Улаанбаатар хотын энэ хүн ам өсөнд тэлэгдэж байгаатай холбоотойгоор Зайсангийн амны тэр хэсэг одоо барилгажилт эхэлсэн байдаг. Тэгээд газар ашиглаж байгаа иргэд газрын төлбөрийг төлөхдөө энгийн нөхцөлөөс 3 дахин их төлбөр төлж байгаа. Тэгэхээр энийг тусгай хамгаалалтаас гаргасан тохиолдолд энэ төлбөрийн асуудал яригдах байна. Дархан цаазад Богдхан уул суурьшлийн бүс болоод удаж байна. Аялал жуулчлал хөгжүүлэх нэрээр газар эзэмшигч зөвшөөрөл авч орон сууц барьж суурьшлийн бүс бий болгох нь даамжирсан. 2018-2019 онд байгаль орчны сайд нэр бүхий 140 гаруй иргэн аж ахуй нэгжийн байгуулгын газар эзэмших эрхийг цуцалсан ч мөн шүүхээс компани эрхийг сэргээчихсэн байдаг. Тиймээс үйл хөдлөх хөрөнгийн албан татварын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөлд өөрчлөлт оруулахаар боллоо. Шууд одоо хууль зөрчсөн байна гэдээ нураагаад албатан цэвэрлэх гэхэд тэрний санхүүжилтийн мөнгөний гаргаж чадгүйс хойш ингээд энэ асуудал хүндрэлтэй явж ирснийг шийд гарцсан нь бол одоо тусгай хамгаалалттай газрын нутгийн тухай хуульд өөрчлөлт оруулаад Богдхан уулын одоо дархан цаазад газрын хязгаарлалтын бүсцөд үйл хөдлөх хөрөнгийн татвартай байна гэдгээд одоо тусгайлан заалт оруулаад тухай үйл хөдлөх хөрөнгөд нь одоо үйл хөдлөх хөрөнгийн тухай хуульд бас нэмэлт өөрчлөлт оруулж амдрын орсон сууж байгаа бол нэтэр квадратт нь одоо 1000 төгрөг бусад үйл ажиллагаа болж байгаа бол 3000 төгрөг байна гэдгийг ингэж тусгайлан зааж өгч байгаа нь олон жил төрөлдөгдсөн нэг асуудлын бас нэг шийдэл гарц гэж үзэж байгаа. Бусад улс орнуудч тусгай хамгаалалттай бүсдэх барилга байгууламжаас татвар авах хэлбэрээр хэрэгждэг. Энэ жишгээр Богдхан уулын дархан цаазад газар нутгийг хамгаалах гарц гэдгийг салбарын төлөөлөл үзэж байгаа юм аа. Монголын түүхэн